За сайн уу. Өглөө нь. За амгалан 50 мэдтэй. За. Өө тавлаг гүүгээл энэ. Манайхан байна уу? Байна. Окей. За. $2004 оноос хойш анх beatbox урлагта орсон байгаа. 1 жил гаруй хичээлээд за жилийн дараа ер нь бол би beatbox хийдэг болчлоо. Одоо дэлхийд би яаж гарах уу? Дэлхийн beatbox-чдаас юугаар ялгарх уу гэдэг үүднээс одоо Монголын язгар урлагийг судалж тэр дундаа одоо beatbox өв соёл бол хөөми, хэлэх хуур, цуур гэх хэмжлээд хөгжмүүдийг beatbox-т ослуулах тал руугаа ажилласан. Хамгийн анхны одоо гадаад тайз бол одоо 2007 он буюу одоо Бусан хотод болсон дэлхийн одоо 127 орны залуусын конференцээс. За энд конференцд одоо оролцоод одоо хөөмиг beatbox-т ослуулсан хөөми beat хэмээх энэ урсгалыг хийж тоглож 3 дугаар ярианд орж исэн. Христ итгэгч оюутны хөдөлгөөн гэж байдаг. Тэгээ тийм хөдөлгөөнд би оюутан багт хамрагддаг байсан. Тэгээ бид нар 2007 онд Солонгост болсон тэр 127 улсын тэр одоо итгэгч залуучуудын тийм том конференцд оролцоод Mongolian гэл тэ зарлуулахад бол үнэхээр гайхалтай байсан. 7 сарын үед бол яг нөгөө бөхчм халуун байдаг үе. Тэгээд тэр тайзнаа гарахын өмнөх нь халууцаад хөлс гараад колахын аваад уучаа тайзнаа гарчихгүй. Тэгээ beatbox хийж захтай ханаад гэл ханаалга цаашаа beatbox хийгээл тухайд бол хөгжилтэй юм шиг болооч нэг хүн алдаан дээрээсээ ингээд илүү их тийм амжилтыг харуулсан юм бол гэж боддог. Тэгээд тухайд үзэж хөгшин this is new elements тэ энэ бол үнэхээр гайхалтай гэдэг ханаалганга beatbox хийлээ гэдэг. Тэгээд тийм хөгжилтэй явдлаар болж исэн. Тайзнаа гараад тоглолт тэгээд дуусны дараа бууж ирж яхад би бүр нэг тийм нисэж байгаа юм шиг тийм гоё мэдрэмж төрж байсан. Ягаад тэгэхээр 30,000 гаруй тэр залуучууд миний тэр хөөмитэй beatbox, хэл хурдтай beatbox зүгээр хай гэж байгаа шиг тийм амар гоё алгадаашлаа. Амар гоё тийм баяр баясгалыг ингэж надад бэлгэлсэн. За 2010 онд бол одоо хүн ба техникийн өрсөлдөөн хэмээх сайхан тоглолтыг хийсэн. Энэ бол миний одоо би даасан тоглолт гэхээс илүү beatbox парти болсон. Монголд анхудаа beatbox пари 2010 дугаар оны 9 сарын 10-нд Юби Паулсын Роял Тэнхэмд 20 цагт Хумба техникийн тулаан. Тэнд бол DJ, за beatbox, за rapper, за тэг break dance, тэг Монголын ардын язгуур бие биелгээ, бүжиг, сонгодог урлаг гэж маш олон жанрыг агуулсан. Дандаа beatbox тослуулсан. Тэгээ энэ тоглолтоор өнөөдөр миний ашиглаж байгаа quas pad, loop station гэдэг энэ техникийг танилцуулсан. 2010 онд намайг одоо яг тоглолт хийж байгаа үед BBC радио хайж ирж уулзж ирсэн. Тэгээ энэ нь болохоор Монголын одоо энд өв соёлын талаар баримт кино хийж байгаад Монголд одоо ийм хөөмөлөнгө beatbox хийдэг залуу байна гэж хүмүүнээс дамжуулж ирж уулзж ярьцлага авч ирсэн. За тэгээ тэр ярьцлагын үр дүндээ бас BBC Лондонд ирж тоглох төвлөрөө явсан. онд Японд болсон одоо 56 орны ардын урлагийн наадам гран при авсан. Hey, action. Кыргызстан болсон нүүдэлчтэй одоо их наадамд оролцсон. Монголчуудын үзүүлбэр үнэхээр best of best байсан гэж ярьж байсан. Тэгээд тэнд бол өсөлттэй хамтлагийн Бацаар хөөмөж, Бацаар ах маань за уртын дуучин цогоогч маань байна. За тэгээд дандаа Монголын мундаг гэсэн хүмүүстэй хамт баг болж явсан. 2019 онд 8 сард Таиландд бас нэг гайхалтай үйл явдал болсон. Тэгээд энэ болохоор дэлхийн одоо 13 орны 33 уран бүтээлчд одоо шилдэг уран бүтээлч нийлсэн Америк музик гэдэг тэр сургалттай нийлсэн хамтарсан гоё тоглолтуудыг хийсэн. Beatbox урлагаар сонирхоод хичээл явж байхад hi-fi-д очиод beatbox-ын цомог байна уу те гараа авлага байна уу гэж аягүй хайд очдөг байсан. Тэгээд сүүлдээ ер нь би өөрөө тийм цомгийг хийя. Ер нь залуучуудын beatbox урлагийн талаар танилцуулсан юм ном гаргая гэсэн бодолтойгоор анх эхэлж исэн. Монголын хамгийн анхны beatbox альбом V358-р альбомыг гаргахдаа англи япон хэл дээр гаргаж исэн. Тэгээд энэ альбомд бол folk, hip hop, jazz, electro гэх мэтлээ маш олон төрлийн урсгалыг харуулсан 12 трактай альбом гарсан. Тэр нь одоо видео хичээлүүд,
За beatbox-ыг яаж их боломжтой хэдэн төрөл байдаг гэх юмчлэн одоо юм гарын авлагын CD-г гаргасан. Олон сайралцаа дипломат гэсэн мэргэжлэр 2008 онд хүмүүнлэгийн ухааны их сургуулийг төгссөн. Би одоо шилбэл их орондоос өөр юу хийж болох вэ гэдэг одоо мэргэжлээсээ одоо бодсон. Тэгээд Японы Токиогийн одоо удаагийн технологийн их сургуульд агарын бохирдлоор сураад мэргэжээ төгссөн байгаа. Япон бол Азийн зах зээлд аягүй өндөр ер нь entertainment аягүй өндөр хөгжсөн. Тийшээ ер нь явъя гэсэн тэм зорилгыг тавьж. Японд одоо үндэсний язгуур урлагад илүү их сонирхдаг те аягүй их одоо судлаач хийрдэг байсан л та. Хэлний одоо бэлтгэлээр Японд анх очсон. Сургууль бүртэл ингээд тэтгэлгээр сурах боломж олдоод ингээд ер нь Японд ер нь суръя да гэсэн байдлаар сурсан. Хаврын баяр хэмээх одоо Японд болдог оюутнуудын наадам дээр очиж одоо анхны тайзан дээр тоглож исэн. Хаврын баярд ирсэн Япон зочдтой хувьд бол үнэхээр гайхалтай байсан. Хөөмиг одоо beatbox тослуулсан анх удаа сонсч ирсэн. Тэр үед бол ямар сони юм бэ чи хойно хөгжим тавиад байгаа юм уу гэхэд асууж исэн те. Тэгээ би ямар ч номероо дахиж үзүүлээд нэг салгаад одоо жишээлбэл хөөмийн одоо ингэ явж байна. Beatbox ингээд юм гурван төрлөөр дуурч байна. За энэ нэмээд ингээд тагнаанд ашиглаж ууны жиргээ гэх юмчлээ одоо энэ хөгжмүүдийг баг багаар нэг нь хийж үзүүлж дараа нийлээд сонсгоч бол үнэхээр тийм байж тээ гэж хэлсэн. Японы одоо томоохон продакшнтай хамтарч тоглолтууд хийсэн. Ерөнхийдөө 14 он хүртэл би Японд байх хугацаанд ер нь давхарсан тоогоор бол нэг 20 гаруй хотод одоо очсон байна. Ер нь бол гадны зах зээл бол манай Монголын үндэсний Beatbox энэ хөөмийн урлагийг бол маш их сонирхдаг. Номоор явсан гэдэг нь юу гэхээр одоо сургууль сурсан те урлагийн яг сургууль сурсан. Би болохоор урлагийн сургууль сураагүй. Өөрөө яг хоббигоо одоо ингэж хөгжүүлж явж мэргэжлийн урлаг болгож мэргэжлийн урлагийн байгууллагад ажиллаж байгаадаа маш их баяртай байдаг. Энэ аялгаа хөгжмөө ямар нэгэн дүртэй байлгыг, ямар нэгэн гоё үзэгдэлтэй байлгыг гэж аяг боддог байсан. Тэгээд 2008 онд одоо анхны одоо уялдах учир хэмээх нэртэй 5 ястын бүжгийг орчин цагийн одоо beatbox, хөөми, шанз, морин хурд тослуулсан бүтээлийг гаргаж ирсэн. Тухайд одоо төмөг чуулгын бүжиг тэглээж, бүжгийн багш одоо инх гэрэл багш маань бүжгийг тавьж ирсэн. Одоо 2008 оноос хойш маш олон жил одоо тоглогдож явсан. За тэгээ 2015 онд Улаанбаатар чуулгаас мөнгө сайхан дарга маань одоо над руу ярьж за бид нэр одоо ингээ улаан өдрийн том ойн баярт одоо тоглолтоор явах гэж байна. Тэгээ уялдаа учрыг одоо чи ингэ тоглож исэн байлээ. Чамааг ингээд тоглуулмаар байна. Манаа ингээ бүжигчдий чиний аян дээр бүжиглдээмаа гэд. Тэгээ анх санал тавьж исэн. Манай Улаанбаатар чуулга одоо орчин цагийн хөгжмийг те язгуур урлагт ослуулсан тэгээд нэг уран бүтээлүүд хийх тэм зорилготой байгаа гэж санал тавьж ирсэн. Тэгээд тэр нь одоо маш их гоё таалагдж ирсэн. За тэгээд 2015 оноос хойш одоо 5 жил одоо ингээд ажиллаж байна. Хүн хөгжим гэдэг бол аюу том хугтгун, аюу том юмны эхлэл буюу язгуур үндэс гэж миний хувьд боддог. Жишээлбэл та бүхэн ингээд зүрхэн дээр гараа тавиад сонсоод үз. Таны зүрх цохилж байна. Энэ өөрөө энэ болохоор ритм буюу бөмбөрийн хэмнэлийг өгч байгаа. Энэ бол хүн хөгжим гэдгийг харуулж байгаа хамгийн том хэлбэр юм. Одоо хүний зүрх өөрөө цохилж ийн гэдэг чинь хөгжмийн ритм өгч байна. Бөмбөр гэдэг зүйл маань амьд хөгжмийн зүрхэн хөгжим гэдэг. Тэр үднээсээ хүн бол энэ хүн хөгжим юм а. Хүн өөрөө хөгжим юм а гэдгийг баталж байгаа нэг хэлбэр байгаа. Болгон өөр өөрийн хөг аялгаутай байдаг. Хөгөө одоо хөглөхийн тулд хин нэгэнтэй харилцаанд орж иж хүн хөглөгддөг. Хөггүй хүмүүс байдаг л даас.
тэр маань ямар хүмүүс гэхээр мэдээж нийгмээс тусгаарлагдмал те ингээд ер нь хар бараан зүйлийг ярьдаг хүмүүс бол ер нь хөггүү гэж миний хувьд бол хардаг. Жишээлбэл гитар ингээд байж захтал өөрөөгөө хөгөлдөг. Хин нэгэн оч тэрийг гитарыг тоглож иж хөгөлдөг залуучууд уран бүтээлчхээс илүү те нийгэмд байгаа залуучууд улс төрд байгаа хүмүүсийн хувьд энэ сайхан хөгийг сайхан хөглөж чадах юм бол тэд хүмүүсээс их сайхан бодлогууд гарах юм болов уу гэж миний хувьд боддог. Хөглөгдөд ирэхээр гэхдээ тэр хүнээс хайр ундарч идэг. Сайхан аялгау гарч идэг. Гоё аялгауг чинь өөрөө хайр юм. Онд дэлхийн 2 удаагийн авраг битбоксерууд Монголд ирж исэн Францын битбокс чинь дэлхийн одоо битбоксерууд өрсөлдөнө тэр хэмжээний уран бүтээл хийж чаднаа гэсэн аягүй төсөл мөрөөдөлтэй байсан. Ганцтайгаар уулзаж танилцаж хамтдаа одоо френдшип буюу нөхөрсөг тулааныг хийж Монгол одоо битбокс бол өвөрмөц тустай. Ер нь бол дэлхийн битбокс гэдэг нь битбоксийн нэг жанр гэдэг тустай. Хоёр юм өөр төрлийн жанраар одоо хөгжиж явж байгаа. Дэлхийн битбоксеруудын хандлага бол Монголын одоо энэ хөөмигийн нэг төрлөө бол харьхааг маш их ашиглаж байгаа. Nansal bass, true bass гэдэг янз бүрийн bass дууралтуудыг одоо хөөмитэй адилхан voice vocal дууралтаар хийж байгаа нь аюул ажиллаж байгаа учраас энэ дэлхийн битбоксийн урсгал бол Монгол одоо тийм хүн хөгжим маань одоо орсон байгааг бол харуулж байгаа. Монголын Үндэсний Beatbox холбоо маань 2008 онд байгуулагдсан. Тэгээ анхныхаа улсын аврах шалруулалт тэмцээнийг зохион байгуулад тэнд одоо бүртгүүлсэн хүүхэд бол 500 гаруй хүүхдүүд бүртгүүлж. За энэ дундаасаа хамтлагийн одоо битбоксчд за тэгээ эмэгтэй ганцаарчлсан гэсэн 3 төрлөөр одоо шалгаруулсан байгаа. Тэгээ манай тэрний одоо эмэгтэй төрөлд нь төрөөс эсүүч ингээд охин байгаа. Тэгээд надаас одоо анх битбоксыг бас сонирхож заалгаж ирсэн мундаг охин байгаа. Одоо тэгээд өөрөө кино урлагийн одоо чиглэлээр бас карьер өсгөө явж байгааг хараад маш их баярлсан. 2018 онд Монголын Үндэсний Beatbox холбооны 10 жилийн явуулаад 10 жилийн хүрээнд үндэсний өв соёлын үнцгийн нэртэй зан төслийг эхлүүлсэн. Нийслэлийн 9 дүүргийн 60 сургуулийн 10,000 гаруй сурагчдад ялангуяа 8-аас 12 дугаар ангийн сурагчдад илүү төлхөө явсан байгаа. Бид нар өв соёл гэдэг бол манай Монголын одоо нэрийн утас байдаг гэдгийг тайлбарж танилцуулж ямар сандаа би сургуулиудаар явж байхад энэ ямар хөгжим бэ гэж би хэл хуурыг харуулсан байхгүй. Тэгэхэд гитар гэж зарим нэг сурагч хэлж байсан. Энийг би сонсоод маш их одоо эмзэглэж ийсэн те. Энэ бол нэг талаас инээдтэй юм шиг болж нөгөө талаас нь эмгэнэл өсвөрийн залууч өв соёлоо үнэхээр орхитуулсан байна. Үнэхээр одоо сонирхоо байцсан байна гэдгийг харсан. Тэрийг одоо сонирхож байгаа орчин үеийн урлагтаа те үндэсний урлаг хослуулсан байдлын номеруудыг үзүүлээд гээд тайлбар тийм тоглолтыг хийж явсан. Тэгээ энэ маань маш амжилттай болсон. Дэлхийн хөөмийн холбооны тэргүүн хос байх маань одоо сурах багш нарыг бэлдэж багш нараар дамжуулж сурагч нарт одоо хөөмийг заасан байгаа 6 сарын хугацаанд. Энэ бол үнэхээр гайхалтай бахархууштай зүйл. Яагаад гэвэл Монгол улсын дархлаа өөрөө бий болж байна. Өв соёл устж үгүй болох тэр айцыг одоо байхгүй болгосон гэсэн үг байхгүй өв тээгч нар одоо ингэж бэлдэгдлээ. Соёлыг түгээгч нар бэлдэгдлээ. Хосаах маань ахын дүү чи одоо 800 хөөмичд одоо бэлэн боллоо. Одоо чи эдэрт яаж хөөмитэй битбокс их тэр аргачлалыг зааж өгөөч санал тавьсан. Энийхэн дагуу Ховд аймгийн засаг даргын тамгын газар за дэлхийн хөөмийн холбоотой хамтраад одоо сургалт хийсэн. Тэгээд 200 гаруй одоо хөөмилдэг залууч маань оролцож хөөмиг битбокстэй яаж хийж болох уу гэдэг анхан шатны сургалтыг авсан. За энэ сургалтаа 3 сарын хугацаанд ерөөхдөө онлайн хэлбэрээр заагаад цаашлаад одоо танхимын сургалт хийх гэх мэтлэн ингээд явж байгаа. Энэ бол зөвхөн одоо Ховд аймагт эхэлсэн. Бусад одоо 21 аймгаар өв соёлын талаар одоо тайлбар тоглолт хийж одоо сургалт хийж явж байхдаа бас аймагт нь тийм хөөми бит гэсэн группүүдийг нээж эргээгээ тэдгээр залуучтай хоттой цуглуулж тэмцээн оролдоо хийх хөгжүүлэх тал дээр бас ажиллаж байгаа. Японд бас аягүй мундаг одоо шавнартай болсон байгаа хөөмилүүд битбокс гэдэг 8 шав бас байгаа. Тэд нар маань одоо бүр илүү морин уур сурж байна. Цаашлаад одоо хэл хуур гэж маш олон хөгжмөд хөгжүүлээд одоо хичээл зүтгэлтэй сайн сурж байгаа. Надаар одоо анх битбокс заалгаж ирсэн. Одоо бүр заалгаад цаашлаад өөрөө хамтлаг болоод уран бүтээлийг явж байгаа залуучууд байгаа. Мундаг битбоксерууд 19 оны 10 сарын 30-нд одоо нэгэн сайхан түүхэн бахархалт өдөр боллоо. Энэ бол Монголын одоо хөөми буюу те битбокс өв соёлын сайхан уламжлалт өв соёл маань дэлхийд одоо данслагдаж дэлхийн томоохон одоо Guinness Book гэдэг одоо Guinness-ийн амжилтанд бүртгүүлсэн.
За энэ болохоор 1500 гаруй хүмүүжтэй хамтдаа хөөмилж тэрнээс гаднаад special буюу одоо усан дотор хөөми битик хийсэн байгаа. Одоо Японд байхад энэчгийн хаалттай нэгэн том одоо шоунд орох боломж гарсан. Тэгээд энэ шоунд ороход намайг одоо хөөмилөнгөө beatbox хийх тэр номероо хийгээч гэдэг саналын дуу орж ирсэн. Тэгээд би зөвхөн одоо тэр номер хийхгүй өөр юу хийж болох вэ гэдээ аюух бодсон л та. Тэгээд тухайд би бассейн аяг сэлдэг гэсэн. Тэгээд бассейн сэлж хагаад хөөмилээд зөө болж чинь усан дотроос дуугар хөөмөөс болж шүү. Энэ тэгвэл нэмээд beatbox гэдэг үзье гэд. Маш олон өдрийн маш олон сарын сургууль дээр ирэхдээ би болсон. Энэчгийн хаалттай шоунд дээр хамгийн урттай 20 секунд л одоо хөөмилөнгөө beatbox хийсэн болдго юм. Энийг өшөө илүү сайн цаашаа хөгжүүлье. За Монголд очиод ер нь генис дотор бүртгүүлье гэсэн нэг тийм бодол төрж исэн. Япон усны гадна 30 эмэгтэй хөөмижтэй хамт хөөмилөнгөө одоо beatbox Улаанбаатарын дууралтыг нэгэн зэрэг явж үзүүлэх гэх хэмжлэн одоо 3-4 номинацыг одоо үзүүлж генисээс сайхан амжилтанд бүртгүүлсэн. За энд бол ерөнхийдөө миний ашигладаг төхөөрөмж болон хөгжмөд байна. Энэ хармоник бол одоо анх одоо beatbox хийж байхдаа МҮОНРТ beatbox хийж үзэхэнсаа гэж боддог байсан 2004 онд. Тэгээд 2005 онд анх удаа тайзан дээр МЮОНРТ beatbox хийжсэн. За тэгээд мэдээшний гайхалтай хөгжим бол энэ хэл хуур буюу төмөр хуур. За тэгээд мэдээж энэ цуур хөгжим бол ялчгүй одоо манай beatbox өв соёлын нэг тэгээд юм сайхан цуур аялах сайхан хөгжим. Одоо хамгийн нандин хөгжим бол энэ Японы дайбицүү гэдэг том бурхан байдаг. Тэгээд тэр сүмээс манай гэр бүлийнхаа хамт аялж байгаад манай аав маань надад авч өгч ирсэн. Ер нь бол яг энийг хүмүүс харуул нэг юм сүнээр маягийн тоглоом юм шиг харах байх. Гэхдээ энэ бол үнэхээр гайхалтайс сайхан аялуу тоглодог. Аавын маань аав Ховд аймгийн буян цумд одоо төрсэн байдгийн. Угуулаа бодвол би бас Ховдын үлгий те ингээд хөөмийг холбохдох одоо магадгүй тэр нэг цаанаасаа тийм өгдийн маань сүнсээс магадгүй надад тийм сайхан өгдлийг өгсөн болов уу гэж миний хувьд боддог. Миний хувьд бол Сэлэнгэ аймгийн Сүхбаатар хотод 1987 онд төрсэн. За тэгээ ууган хүү болж төрсэн байгаа. Дээрээ 3 эгчтэй, доороо нэг эрэгтэй дүүтэй. Манай аавыг Самдангийн Бямба гэдэг. Манай ээжийг Дамжинжавын Наран цэцэг гэдэг. Манай өөрөө ус төрж дарах хүн байсан л та насаараа дарах хийсэн. Тэгээд хөтлөлтийн одоо нефтийн дараагаар 88 онд томилогдоод очиж исэн. Тэгээд аавыгаа дагаад явсан. Тэгээд хөтлөлтөд 11 нас хүртэл амьдарсан. Хөтлөлтийн одоо 21-р цэцэрлэгт сурж хүмүүжиж 10 жилд нь сурж 6 дугаар анги хүртэл 10 жилдээ сураад 2000 онд Улаанбаатар хотод орж ирсэн байгаа. Улаанбаатар хотод орж ирээд Сүхбаатар дүүргийн 6 дугаар 10 жилд орсон. 5 дугаар ангида одоо хамгийн анхны одоо авиас илрүүлсэн байдیں۔ Тэгээ тэр нь болохоор би нэг жоохон шүлэгчтэй байсан байхгүй. Тэгээ өөрхөн шүлгээрээ хүрэлт болох гэдэг тухайд болдог байсан. Одоо яруу найргийн наадамд ороод 3 дугаар хайранд орж за би нэг юм шүлэгч болох юм байна. Урлагаар бас явбал боломжтой байна гэдгийг анхаарч ирсэн. 2000-аас 2003 он хүртэл одоо break dance буюу b-boy гэдэг одоо бүжгийн орсголоор бас сонирхож хичээлж исэн. Beatbox break dance-ийг хоёуланг нь одоо сонирхоод хийгээ явж байгаа манай ихч. Би нэг freeze буюу ингээд хүзүүн дээрээ тогтдог. Тэгээ мөр болон үзэн хоёроор ингэж газар тогтдог. Тэгээд тогтож байгаа нэг эвгүй унаад хүзүүгээ эвгүй болгож ирсэн. Манай ихч за чи ер нь break dance байлаа. Наач хүзүү ам хугалаад барыг хэцүүдэх юм байна. Чи beatbox ч илүү яах юм байна гэдэг. Ихчийнхээ үг нь аюух орсон ч юм уу тий. Тэгээ одоо тэр явснараа бас аюу том одоо ийм сайхан бүтээлүүдийг гаргадаг боллоо. 2005 онд одоо 21 аймгаар явж илаа. Тэгээ манай дунтлагч буюу оёрдэгч манай одоо тухайд миний одоо постерыг тий
хевлэж Канадад ч өгдөг те. Тэгээд бас хөдөө орон нутгаар явах тэр зардлыг маань гаргаж өгдөг байсан. Анхны одоо шинэ урсгалыг таниулж байгаа учраас хүмүүс болгон ойлгохгүй зүү араа хотын түнхэл тосгонд тоглоод тэнд ингээд анаасаа өлгцсэн байсан чинь beatbox руу юм гэсэн ингээд би бүр ийм микрофон ингээд барьсан юм амар тийм бокс шиг царайдаг гэж зураг байсан байхгүй. Тэгсэн чинь яг нөгөө тайсан дээр бэлтгэл хийгээ байжсэн чинь нэг хоёр ах самын аханд энэ бокс чинь хаана мал шинээс тэгсэн чинь үгүй наа чи бокс тоглодог хөгж бишээ л да гэхэд нөгөө манайхны сэтгхүү болохоор нөгөө kickbox юм уу эсвэл box гэдэг утгаар харж ирсэн. Яг beatbox гэдэг нэг аман урлаг гэдгээрээс мэдэхгүй тиймэрхүү хөгжлийн явдууд бол маш их болж исэн. Ээж сайн сайхан. Өндөр. Энийг санаад. Аав нь хүүгээ төрөхтэн зэрэг нар шиг үргэж мандан дэлгэрч явах бол яваасаа гэж тэр нэрийг хайрлсан байхгүй юу? Манай ээж болохоор санхүүчин, насаараа бас санхүүч хийсэн. Миний хувьд бол ээжийнхэн зөөлөн чанарыг авсан юм л гэж боддог. Манай ээж маш зөөлхөн. Ирээ гэдэг чинь угаасаа урлагийн нэр надад сайхан сонсогдчихсэн. Beatbox-ыг одоо Монголд дэлгэрүүлэх гэж олон шавь нартай болсон байгаа. Монголынхаа өв соёлыг бас залуу үеийнхэнд танилцуулж байгаа нэлийн үр бүтээлтэй гал гэж боддог шүү дээ. Тэгээд тэд нар beatbox хийхэд чинь манай хүү байна уу да гэж харддаг байхгүй яг л адилхан хийж байгаа юм чинь. Тэгээ бидний хувьд бол мэдээж эцэг эхийн аюу том суур хүмүүжил бол байгаа. Манай хүү бол багаасаа одоо цайлган, ажилсаг, тусархаг аливаа зүйлийг төлөвлөж өмнөө зориг тавьж хийдэг. Их сониуцантай. Манай аав маань бурхан болсон л да. Тэгээд ааваасаа би юу харсан гэхээр аюу тийм дарга хүн чинь ингээл нэг аюух тийм хүмүүсийг ингэж чиглүүлж, зааж, тэгээ зөвлөж явдаг тэр чанарыг авсан. Тэгээ бидний бас амжилтанд хүрэх аюу том одоо бахархал болж тий одоо энэ хүн шиг болох юмсан гэдэг тэр мөрөөдөл бол миний аав байсан. Тэгээ би одоо аавынхаа 11-т хүрхийсэн гэж яг мөрөөддөг гэсэн. Аав ээж хоёр маань урлагт ороход бол маш их дэмждэг байсан. Тэгээд 2007 онд анхныхаа альбомыг гаргаж байхад манай аав маш гоё баяр хүргэж Солонгост очиод оролцоод ирэхэд хүртэл аюу гоё баяр хүргэж ийсэн. Тэгээ манай аав надад одоо хэл хууртай буюу одоо энэ төмөр уурыг beatbox тослуулж яхад аюу том санааг өгж чиглүүлжсэн л тээ. Аавдаа сонсоод ааваа нэг юм хийж ингээд тоглоо үзүүлэхдээ. За миний хөө наадах ингүүл зүгээр юм биш. Ингүүл гоё юм байна гэд. Аавынхаа яг тэр хэлжсэний үгийг аюу их одоо ч сандیں۔ Тэгээ одоо ингээд хэл хууртай номерыг тоглоход хүн болгон тэр нэг оршууд ордог. Магадгүй тэр манай аавын тэ нэг оршуу байгаа болов гэж миний боддог. Нүдэн ханаа тоглолцдог. Тэгээ хүмүүс болохоор чи яг нүдэн ханаа дэ хараа тоглож болдог юм уу гэдэг л тэ. Гэтэ би аюу гоё мэдэрч тоглолдог. Аавынхаа тэр одоо үргэлж та миний хүн ин шүү гэж тэр бахархалж хэлжсэн үгийг дахин одоо сэтгэлдээ боддог. За. Ой, сайн болчихлоо. Энэ бол ирэх талтай. Гэтэ ингээд юу гэдэм бай. Ингээл амар эрхлээл ингээд ах биш шүү дээ. Тийм эрэгтэй хүн чинь бас арай нэг тийм юу байна. Гэтэ нэг дотоод сэтгэл нь өөрөө аюу ээждэг инхээсэн тэхээсэн гэсэн мөрөөдөл байдаг. Тэгээд ээжигээ одоо байгаа дээр нь л үргэлж хайртай үргэлж хүүгээрээ бахархуулах тэр зүйлсийг одоо хийх хичээдэг. Ер нь бол энэ хайр гэдэг бол хүний дотоод тийм сэтгэлийн хамгийн том хөг, хамгийн гоё өнгөтэй аялгау гэж боддог. Хайр бол хүнийг хилүүлдэггүйгээр өөрийн тэр үйлдэлийг хийлгдэг. Аюу агуу хүчтэй, тий? Хайр бол юмны дээд гэж миний хувьд боддог. Эхнэр өвтэй ч одоо танилцаад одоо 11 жил болж байна. Эхнэртэйгээ одоогоос 11 жилийн өмнө танилцчихлаа. Машин угаалгын газар танилцчихсан 3 хүүхэдтэй. Тэгээд том маань охин, тэгээд дундх маань хүү, баг маань хүү гэд. Манай эхнэрийн хувьд бол мэрэгчлэн аялал жуулчлалын мэрэгчлээ. Хоёр бага төрүүлчихэд би их нялхардаг. Тэгээд нуруу нугасны асуудал их гарсан учраас тэгээд йогаг их сонирхсан. Тэгээд өөрөө тэндээсээ гоё идэргэлийг олж авч их сайхан өөрөө ч гэсэн сайхан болсон. Энэ зүйлийг бусад эхчүүдэд бас ингэж танилцуулъя. Энийн төлөө явъя гэд бид хоёр нэг студ байгуулад одоо манай тэр чиглэг үйл ажиллагааг явуулж байгаа. Манай том бол аюух авьяастай дуулдаг, бүжгэлдэг. Дундх бол ер нь бол нэг тийм төв одоо байдлыг өгөх. Манай баг болохоор аюу хөдөлгөөнтэй бас гэртээ би ч бас нэг сургууль дэврээтэй. Тэгээд эндээ ингээд хөгжмөө бичээ байж хад орж ирээл ингээл дуурайгаал хийгээл. Ямар сандаа миний нэг ашигладаг төхөөрөмж тэр өөрийнхөө хоолойг бичсэн байсан би мэдээгүй. Дараа нь гэдэг жаа нэг сонсоод бүр
Гайхажсэн тэгээ хэр хүүхд гэдэг бол хүнийг харс тойл байдаг те. Манай хүн бол миний одоо хамгийн том зөвлөгч. Биш нээр ер нь байнга гэртээ бас байхгүй. Ойр ойрхон аяг гадагш байгаа явна. Өдөө орнотгаар хөв соёлын талаар ярьж явна, тоглолт хийж явна гэл урлагийн хүн гэж бид чинь маш их завгүй байдаг. Тэрийг бол маш их ойлгож үргэлж дэмжиж явдаг. Тэгээ сайндаа хайртай шүү хэлье. Эхнэрийнхээ хамгийн их хайрладаг юм хөр надад итгэдэг. Тэгээ би энэ итгэдэг занд нь маш их хайртай байдаг. За Монголын эмэгтэйчдийн холбоо дээр сүүлд маш их ирж байгаа. Тэгээ 2020 онд Монголын эмэгтэйчдийн холбоотой хамтраад нэг сайхан төслийг хэрэгжүүлж байгаа. За энэ болохоор үндэсний өв соёлыг 21 аймагт одоо байгаа бүсгүйчүүд, октоудтай зориулж одоо ихтгэл тавьж соён гэгэрүүлэх ажлыг одоо эмэгтэйчдийн холбоотойгоо хамтарч хийх гэж байгаа. За өнөөдөр эмэгтэйчдийн холбооны ерөнхийлөгч хоёрын гэрэлтгаатай болсон. Сайн байна. За ажил сайн уу? Сайхан намарч. Сайхан. Та хэд ажил сайн уу? За хоёулаа нөгөө 20 оныхаа хийх ажлын талаар ярилцахад өрөөд ирлээ. Бид бас нийгэмд үлгэрлэл, манлайлал хийж байгаа ажлаараа бас олонний танил олоод явж байгаа юм залуучуудыг бас соёлыг түгээгч гэж нэрлээд нийгмийн сайн сайхны төлөө нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бас Монголын эмэгтэйчдийн холбооны үйл ажиллагааг дэмжиж оролцох тал дээр бас эдгээр залуучуудыг гаргаж ирсэн нэг манай ирээ байгаа. Одоо Монголын эмэгтэйчдийн холбоо ирээ гэдэг залуу шагнаад байгаа юм бол биш. Энэ бол одоо нийгэмд манлайлж байгаа ийм одоо мундаг залуучууд нийгмийн хариуцлагаа биелүүлж байгаа ийм үүрэг болж ажиллаж байгаа юм. Энд цалин хөлс байхгүй. Энэ өв соёлоо түгээн дэлгэрүүлэх үүсэд одоо манлайлалыг болгож ажиллахад бол цаг зав зориулж ажиллах ийм л ажил юм байна. Шинэ жил болгон сайхан дурсамжтай байдаг. Би тэгээд энэ жил айгүй гоё байна. Юу гэхээр одоо миний яг бага насны тэр жавартай үл, цас мөстэй үл гэх гоё шүлгэдэж штэ. Тэр шиг одоо Улаанбаатар хотмаа сайхан утааг боллоо. Энд бол би маш их баярлж байгаа. Бага багт бид нар чинь айгүй гоё орчинд амьдардаг байлаа штэ. Утаагүй бууг одоо тий юунээсээ богд уулаас бууж ирдэг байлаа. За тэгээ шинэ жилээр бол уран бүтээлч бид нар ч угаасаа айгүй их заагүй байдаг. Аль болох олон хүмүүсийг баярлуулчих юмсан гэсэн сэтгэлтэйгээр хэд явдаг л та. Одоо манайхан яриад халтуур гэдэг үг бол аюу муухай л та. Тэгээд мэдээж нэг ажлынхаа хөлсийг л авч явж байгаа. Өнгөрсөн 18 оны шинэ жилээр бол ер нь сайн явсан. Хамгийн эртдээ нэг 12 сарын 6-наас эхлээл тэгэл 30-ны хүртэл явдаг. 2 3 4 5 6 7 8 1 2 3 1 2 3 1 2 3 хой. За, өрөөнд. Хайр шинжтэй орчих. Аяа сонсноо таа. Тэгэлэг одоо хоёр тэлцтэй тий. Ямарсан нөгөө электро хөгжмийг хөөмий тэгээд цуурт таслуулсан. Бүтээл гаргасан. Яасан тавилтаа дуусгачлаа болчихно. Окей. Тэгвэл нэг сонсъё л дээ тий. Харъя да гэлээ сонсъё аяа сонсон шүү дээ. Окей. Тэгвэл нэг сонсоод үзье. Хувцсан яаж юм даа. Хувцсан нэг иймэрхүү хувцсан байна. Супер. Одоо их хэмсэг хамтлагтайгаа биелгэн хэмээх сайхан бүтээл хийлээ. За дараагийн шинэ бүтээл минь одоо ингээд хийгдэж байгаа. Энийг одоо манай хашгүй маань дэглэсэн. Хөөми би тэгэхээр надад бол ягд чинь яаж буусан бэ гэхээр нэг сансар окторгоо мэт. Тэндээс л нэг одоо тэнд л нэг тийм дуу хаваа байдаг бах. А тэрийг л одоо энэ тэнгэр газрын зааг дээр ингээл нэг дуургаж хошуулж байгаа юм шиг надад санагдсан. Тэр өнгө аяст нь тааруулсан бас бүжгийн одоо хэмнэл хөг аялгауг бас нийлүүлж хослуулж болох юма гэсэн үүднээс эрхэмсэг хамтлаг дээр анхны уран бүтээл болох биелгэн хэмээх бүжгийг туурвсан байгаа.
яг нэг натур би биелгээндээ баригдаад байхгүй. За үндсэн одоо орчин үеийн contemporary одоо модерн чиглэлийн урсгалд бас баригдаад байхгүй. Аливаа ямиг хослуулж, хойлж одоо нэг микшэрдэж те бүгдийг хойлж ээж бас энэ уран бүтээлийг гаргасан байгаа. Тэрүүрээ ч гэсэн бас нэг шинэ өнгө төрөх, за өөрийн гэсэн бас нэг хийж болох одоо болох болцоотой нэг стил жанрыг бас тэнд олж харсан байгаа. Дараагийнхаа уран бүтээлийг өөрийнхөө одоо соол бүжгэн дээр ч гэсэн одоо аяа захиалцсан явж байгаа. Энэ маань бас одоо та бүхэн гарч ирэхээр бас хүртэл болох бах. Тэгээд хамгийн гол нь ирээ маань юмд үгүй гэж хэлдэг. Дандаа за юм бүх юмний төлөө явдаг. Уран бүтээл сэтгэлгээний тэрүүнийг одоо илүү хөглж авч явдаг болов уу гэж өөрийг нь боддог. Тэгэл маш их хөдөлмөрийг одоо бий болгож ижинд хүрсэн гэдэг одоо үн цэн нь бол аюух суусан байдаг. Жишээлбэл 15 жилийн хугацаанд нэг зүйлийн төлөө туушд явна гэдэг бол энэ бол маш их хугацаа, маш их зориулалт. Тэндээс юу харсан гэхээр мөн чанар буюу те хий зүйл дээр явах биш. Яг бод зүйл нь юу вэ гэдгийг ялгаж сурдаг юм билээ хүн. Уран бүтээл ихтэл цаг хугацааг маш их баримтлана. Цагийн цагтаа хийх ёстой бол хийх ёстой гэдэг тийм зарчим бол маш их сайн суусан байгаа. Ямар хөгжимтэй орчин цагийн битбокс урлаг хосолж болох уу? Хосолсноор ямар гоё аялал гаргаж боломжтой гэдгийг харуулж байгаа. Өсгөтэй хамтлагийн амраатай хамтарсан уул усны цуурай гэмээр сайхан аялал хийсэн. Энэ болохоор Монголын одоо цуур хөгжмийг арай өөр өнцгөөс өөр аялалгаагаар тоглож харуулсан. За тэгээд уул ус хэрэг ярддаг бол те юуг өгүүлэх байсан бол уул ус хэрэг хөгжимддэг дуулдаг гэсэн бол юу ямар аялгууд тоглох байсан бол гэдэг өөрийнхөө бодлоороо хийсэн сайн аялгаа. Тэрийг тав хүн сонсох юм бол нэгэн тийм сонин яг дэлхий ярьж байгаа юм шиг тийм сайхан мэдрэмж өгөх байх. Сонгодог хөгжим за тэр дундаа тайвшрлан аялгаа те релакс тийм музик одоо хөгжмийг илүү их одоо уран бүтээлтэй төлхөө одоо ашиглаж хийж байна. Миний хувьд бол одоо нэг битбокс гэдэг үеэ одоо нэг үедээ өвлдөөж байгаа. Дараагийн үе рүү орж эхэлж байгаа. Илүү гүнзгийрүүлээд хүн хөгжим гэдэг тал руугаа одоо явж байгаа. මේ хөөми битийг одоо дэлхийд таниулах, тийм сурчлах, тийм хэмжээний тоглолтыг хийх, прожект хийх маш олон төсөл, маш олон зорилгууд бас байна. Монголын хөөми бит гэдэг энэ шинэ урсгалаар нь ЮНЕСКОд бүртгүүлэх тийм зорилго тавьсан. Боломжтой гэдгийг харсан. Яагаад тэгэхээр 800 хөөмилдэг залгаж битбокс орох хүсэлтэй байна. Энийг заагаад өгөх юм бол 800 одоо хөөми бит одоо битбоксерд гарч ирнэ гэдэг бол ЮНЕСКОд бүртгүүлэх боломжтой болж харсан. 1000 битбоксерыг одоо бэлтнэ гэсэн зорилт бас тавьсан альчилж байгаа. Дайн дажингүй инх тайван цагаан ард түмэнтэй юм нутагт төрсөндөө маш их баяртай байдаг. Өв соёлоороо дэлхийд гайхуулахад аягүй их бахархдаг. Монгол хүн бол одоо бусад улс орны хүмүүсээс юугаар ялгаадаг бол илүү их байгальтайгаа ойрхон, байгальтайгаа ярьдаг гэж миний хувьд боддог. Тэгээд тэр үүднээсээ ч гэсэн Монголын язгуур урлаг, хөөми, тэ цуур хөгжим, за хэл хуур гэх энэ хөгжмүүдийг тоглоход байгаль өөрөө одоо ярьж идэг, байгаль өөрөө холбогдож идэг гэж миний хувьд боддог. Хүн байгалийн хүн холбоо яг энэ хөөми дээр илүү их гарч ирдэг юм болов. Стрессийг бол мэдээж хөгжмөөрөө тайлдаг. Өөр яг нөгөө хөгжмөдөө хөглөгдөөд хөгжмөө тоглоод хөгжмөө ингээд хариулаад ингээд зохиогоод байж хата тэр дотор орчдөг. Гэртээ ирэхдээ хамгийн их стресс тайлбардаг тий. Хүүхдүүдийн маань ингээд баяраа сэлэн аваа гэж гүйж ирээл хамтдаа ингээд тоглож байгаа. Тэгээ тухайн өдрийн муухай тэр бодолтой тэр муухай стрессүүд бол хормын зураад алга болдог. Одоо 2020 онд нэг том төслийг одоос бодож байгаа, санаачилж хийх гэж байгаа. Тэр юу гэхээр хүн хөгжим буюу те хөгжмөөр хүний сэтгэл зүйг засах вэ. Бүгд хөгжлийн бэрхшээлтэй болчихжээ. Яагаад гэж хүмүүс асуух байх. Хэл яриа хөл гарын хөгжлийн бэрхшээл биш юм аа. Энэ бол оюун санааны хөгжлийн бэрхшээл юм. Уур бухимдлаас болж одоо бидний сэтгэж бодох нүртэл өөр болж байна. Энэ зүйлийг одоо засаж залруулахад хүн хөгжмөөр одоо дамжуулж хүмүүсийн сэтгэл зүйг засах вэ гэдэг нэг тийм сайхан төслийг эхлүүлж байгаа. Миний зүрх цохилж байгаа үед энэ ритмийг өгж байгаа үед бол миний энэ хүн хөгжмөнд хэзээ зогсохгүй юм аа.